20 тэрбум төгрөгийн алдагдал хүлээж 2 хоног сул зогссон автобус компаниуд ажил хаялтаа зогсоолоо. Гэхдээ хотын удирдлагуудын зүгээс автобус компаниудыг шалгуулна гэдгийн өчигдөр мэдэгдсэн. Тэгвэл өнөөдөр тээвэрчд шалгуулахаас хязгаарч айхгүй гэдгээр хотын удирдлагуудад сануллаа. Өнөөдөр нийслэлийн тээврийн газар хувийн компаниудтай ширээний ард сууж асуудлаа шийдснээр ажил хаялт зогслоо. Тодорхойлбол нийслэлийн тээврийн газараас бодит тооцооллоор автобус компаниудын ажлын цагийн үнсийн хэмжээг яаралтай тогтоож өгнө гэж амллаа. Иргэдийн хурлаараа авч хэлцгээр болсон байна. Гэхдээ одоо ээлжид бус иргэдийн хурл хуралдах юм бол одоо манай нийтийн тээвэр шийдвэрлэлд зогс бүх асуудал энэ хурлаар орж шийдэгдэнэ гэж ойлгож байна. Улаанбаатар Смарт компаниас өчигдөр хувийн хэвшлийн автобус компаниудад бэлэн мөнгө болон карт орлогоос 10 гаруй тэрбум төгрөгийг олгосон. Энэ мөнгөөр ажил хаялт зарлахгүй явж болох байсан гэж мэдээсэн бол 20 тэрбум төгрөгийн алдагдал хүлээж түшгүй зогсон хувийн компаниудын зүгээс дээрх 10 тэрбум төгрөг бол зөвхөн 70 хоногийн шатгууны зардал зарцуулагдсан. Үүнээс гадна ажилчдын цалин хөнс, хоолны мөнгө, техникийн дос элэгдэл хорогдол зарцуулах мөнгөгүй болсон учраас сул зогсон. Дээр нь хотын удирдлагууд шинжилэл нэрийн ард гадны компаниг өмгөөлж нийтийн тээврийн салбарыг 25 жил нуруундаа үрсэн хүмүүсийг гүтгэх хэрэггүй гэдгийг сануллаа. Ялангуяа тэр баттулга дарга өнөөдөр нийтийн тээврийн одоо салбар зогслоо, гацлаа, санхүүгийн хямралд орлоо гэд ингэхэд яагаад өнөөдөр баттулга дарга гудамжинд гараад ард иргэдээс асуугаагүй, нийт тээвчтэй ирж үзээгүй, аль нэг тээврийн байгууллагаар орж иж тээврийн байгууллагын проблемыг судлаагүй байж, өнөөдөр ямар тийм их том зүрх зөргөөр гадны компаниг өмгүүлж ийм айхтар хурц мэдээллийг хийж нийгэмд ингэж буруу ойлголтыг төрүүлсэн бэ гэдэг бас үнэхээр гайхаж байна. Хотын удирдлагууд сул зогсолт хийсэн хувийн хэвшлийн автобус компаниудыг хууль хяналтын байгууллагад шалгуулна гэдгээ мэдгэцэн. Тэгвэл хариуд нь тээвэрчд шалгуулахаас айхгүй гэдгээ сануллаа. Манай тээвэрчдийг шалгаад өгөө. Эхнээсээ шалгуулад явж байгаа. Шалгаад өг биднийг. Энэ 2 сарын хугацаанд үнэхээр энэ тээвэрчд идчихэд байгаа муу ард түмний мөнгийг, эсвэл энэ тээвэрчдийг үнэхээр 10 төгрөг хийцэн юм ин 5 төгрөг болгож хайчаад ийм байдалд оруулчаад байгаа муу гэдэг ажлын хэсгийг гаргаж хагаад бид нэр явуулъя. Шинжил хийвэл бид нар хийсэн шиг хийчихье. Зөвхөн нэг талыг барьд битий ажиллаач. Энэ нэгчлэн хотын удирдлагуудын сүржигнэж байж нийтийн тээврийн салбарт хийсэн захим шинжилэл анханасаа тооцоо судалгаагүй ажил болж эцсийн хохирогч нь автобус хүлээж 2 өдөр бухимдсан иргэд болж байна. Харин үр дүнд нь гадны компани хожиж дотоодын компаниуд тэмцгээс өөр арга үлдээгүү гэдгийг энэ үеэр тайлбарласан. 2013 онд иргэдийн амжиргааны төвшин тогтоох судалгаа улс орон даяар явагдаж судалгаанд хамрагдсан нийт төрхөөс хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайд босго онооны улаан чугамндор таслагдсан орсон айл өрхүүдэд хүнсний толон тарааж эхэлсэн. Баруун Урт Сумд энэхүү толооныг 450 иргэн авдаг гэнэ. Инфонцны мэдээллийн сүлжээс Ухаатар аймгаас Инхватар мэдээлж байна. Хүнсний талооныг сард нэг удаа тараах бөгөөд насанд хүрсэн буюу 16-аас дээш насны иргэнд 100,000 төгрөг, харин 16-аас доош насны хүүхэд болон нэрэд 50,000 төгрөгийн талон олгддог. Энэ нь нэг ядуу амьдралтай иргэдийн тухайд хоногийн хоолоо залгуулахад нь дэм болдог, иргэдийн амьдралд оройтож ядуурч байна. Ажил олдохгүй ялангуяа олон амтай бүл нэг нь ажилтай цалин хөлс хүрэлцдэггүй гээд зовлон бэрхшээл олон байт юм а. Би бол яг миний ганц хүний цалин бол хандан зүрхгүй. Би яг нэг бас нэг завсараараа хүн амт нь ойлын үхөх одоо хүн юу хийв нү тэр болгоны хийдэг бол яваа тэргээрэл бас амилаа. Сая энэ 10 сарын 7-ны мөнгө 9 сарын 7-ны буухгүй нэг хэсэг утцсаа бид нар бас их л хүнд босч байлаа. Хоолны гурил үгээ олцсон. Эдгэн бол бид нартаа бол 10,086 хүний чинь нэмэгдээд бас нэг нэмэгдсэн юм 100,000 анх байсан том хүн. Тэгээ 55,000-ыг авдаг байсан. Тэгээ 5 хүнтэй. Тэгээ ноднгоос нэмэгдээд өнгөрөх хонд нэмэгдээд 71,500 болцсон. Тэгэхдээ түр шал өөр босч дээ нэмэгдэж юм ди мэдгэж юм ди тэ. Хэд өгдөө тэгээ энэгээр талоных юм аар л амьдэрч ирсэн. Энийг авч чадахгүй тэгээд амьдрахгүй. Таны гэр бүл хэдүүлээ? Би 78-аас гэр өргөтлөхөөс ер нь ажилтай хүн нэг мөн хүү ажил, хоёр хүү ажил хийдэг байсан. Тэгээд хоёулаа нэг нь алтай хөлгүү болоод ичгэд байгаа. Одоо тэгээд бидэнтэй цогны хүргэл ажилтдаг. Тэгээ өөр ажилтсан хүн байхгүй. Тэгээ яг уу энэ картны юм аа бичгөө болж байна. Ууж идэх юм аа зүгээр авцгаалтай тэгээд амтэл яг уу тэгээд болчих л байна. Тэ энэ өнгөө эсвэл бид нэр хэрэгцээ байх. Тэ энэ харж үзгийн хүчтэй болчих л байна. Болж байна. Тэ эдийн засгийн хямралаас үүдэн иргэдийн амьдрал өдрөөс өдөрт доройтож байна. Иргэдийн амьдрал энэхүү хүнсний толон их нэмэр болдгийг уулцсан хүмүүс онцолсон. Ихэвчлэн олон ам бүлтэй айл өрх, толгойлсон эмэгтэйчүүд, хөгжлийн бэрхшээлтэй иргэд, өндөр насны хүмүүс ч
энэ нэмэр болтгоо. Энэ хүнсний талон байхгүй болвол олон айлд хүнд тусах тал ажиглагдан сар бүр иргэд хүнсний талон авдаг цаг үеийн байдлаас болоод хугацаанд буудгүй тохиолдууд ч гарах болжээ. Цаг үеийнхээ байдлаас шилтгаалаад сарын эхэнд дунд дадаг дараа сар хүртэл ингээд сар дамнах асуудал хүртэл бас гарч ирдэг. А ер нь манай энэ хүнсний талонд бол 2013 онд та бүхэн мэдж байгаа нэ орлого орлуудын тооц харах шилийн судалгаа гэж явагдсан байгаа. Тэр судалгааны 1-р түвшин үнэлэгдсэн өрхөд маань 450 гаруй өрх хүнсний талон авч байгаа баруун урт хэмжээнд. Хүн ам хөгжилд нэмгийн хамгаалын цайдын босго оноо гэж байгаа. Тэр босго ононоос маш дагуур үнэлэгдсэн өрхөд маань энэ хүнсний талон авдаг. Баруун урт суманд өнөөдрийн байдлаар 450 иргэн хүнсний талон авч байгаа. 9-р сарын хүнсний талон 10-р сарын ихээр олгогдох юм байна. Хуваарын алт хулбарлагч нарын гарт Увс аймгийн Өмнөгов сумын нутаг орлогын гол ихээр сүйцэгдсэн байна. Тиймээс Арамга газрыг гар аргаар нөхөн сэргээгээд байна. Инфоонцны мэдээллийн сүлжээ Увс аймгаас баасан жав мэдээлж байна. 2015 онд бичил уурхайн загвар нөхөн сэргээлтийн төслийг Өмнөгов аймгийн 3 тис Сэврэ, Дундгов аймгийн Үлзит, Ховд аймгийн Алтай булган үеинч Увс аймгийн Өмнөгов сумын нийтдээ 70 гаруй газарт хэрэгжүүлж байна. Азийн сангийн санхүүжилтээр эвдэрсэн газруудад нөхөн сэргээлтийн загвар төслийг орон нутгийн удирдлага болон иргэдийн дэмжлэгтэйгээр туршин хэрэгжүүлж байгаагаараа онцлогтой. Дээрх төсөлд Увс аймгийн Өмнөгов сум хамрагдсан бөгөөд сүүлийн 10 гаруй жилийн турш хуваарь алт олборлогч нарын гарт сүйтсэн орлогын голын 10 га газрыг бид намрын эзэд Баян нутгийн хишиг төрөмс байгуулгын 10 гаруй гишүүд 5-5 га талбайг 70 гаруй сая төгрөгийн өртөгтэйгээр гар аргаар биологийн нөхөн сэргээлтийг хийсэн байна. Энэхүү ажилд урд нь гар аргаар алт олборлож байсан иргэд хамрагдсан бөгөөд өөрсдийн гараар сүйтгсэн газраа эргээд өөрсдөө нөхөн сэргээхэд байгаль орчны хайрлах сэтгэл төрж байна гэдгийг хэлж байсан. Энэ ширхнүүдийг бол босод бол доот нь бол 5-6 метрийн гүнтэй тунгаал бол бас 3-4 метрийн урт бүр гэрийн бүрний дайны тийм том том тунгаалууд байсан. Тэр тунгаалууд дотор эхлээд том том чулуу нь дотор нь урж байгаа гэдэг өрөөд дээрээс нь жижиг чулуугаа хийгээд дээр нь одоо өнгөрснийхээ сэрэгжсэн чураага хийгээд бид нар тэгж одоо ачсан. Урлагулгаа тийм малчин байсан хөөн тэгээд одоо мал зүдэрхэн дор хаад тэгээд одоо хөөхөд сургууль соёл дораа тэгээд Малаас өөр басаас ашгийг болохгүй тийм боломж юу байна гэдэг талаас нь би амьдэрч эхэлсэн. Тэгэд би алт өгс эхэлсэн. Хүмүүсийг дуурайс отой нутгаар маань баян байсан. Тэр үед юм их ойлгодгооч байсан, насаалууч байсан. Тэгэд би алт руу орсон. Өмнөгов сумын орлог бригадын малчит хэлхтээ урд нь алт олборлогчдын ухсан нөхрөө мал унаж бэртэх, тэрч байтуха хүн унаж бэртэж байсан тохиолдлууд гардаг байсан. Одоо санаа амар малаа бэлтжээж байна. Нутаг оромын унган төрхөндөө буцаад орж байгаад маш их баяртай байна гэдгээ онцоллоо. Нам мал гисхэн байдгаа ерөөсөө хэн явахын аргагүй тийм нэл юм нөх ойр ойрхон. Тэмээ унжасан, одоо нөхөр унжасан, бүр Монголын бүх хөл унжасан. Тэгээ шир мал унаад одоо олдохгүй одоо 7-8 хоног болж маамуу шар гэдэг нь олж авчихсан тийм удаач бас байгаа манай багт. Тэгээ одоо ингэ харахад бол энэ нөхөн сэргээлтийг өдөрт маш гоё хийд юм байна. Юустай сэтгэл хангалуун байна. Одоо юу гоё бол. Увс аймгийн Өмнөгов сумын хэмжээ нөхөн сэргээлт хийсэн нь хямд төсөр зардлаар байгальд ээлтэй үр дүнтэй боллоо гэдгийг сумын засаг дарганч онцолсон. За нутгийн иргэд малчч гэсэн бол одоо энэ жилийн энэ гар аргаар нөхөн сэргээсэн юм биологийн нөхөн сэргээлтэд ихэд одоо сэтгэл хангалуун байгаа. За ер нь бол одоо нутгийн иргэд бол одоо юунаас юм яадаг юм бэ гэхээр одоо том том трактор техник ирэхээр л одоо манай нутгийнхан бол одоо босчдаг юм арт юм байгаа. За бас хаширсан ч юм би. Швейцарийн хөгжлийн сангийн дэмжлэгтэйгээр Азийн хөгжлийн сангийн санхүүжилтээр хийгдсэн ашид малтмал олборлох үйл ажиллагааны улмаас эвдэгдэж эзэнгүй орхигдсон газрыг эдийн засгийн хувьд хэмнэлтэй олон нийт хүлээн зөвшөөрөх үүс экологийн хувьд зохимжтой аргаар хэрхэн нөхөн сэргэж болдгийг үлгэрлэн таниулсан ажил болж чадсан юм а. Жолооч таны дөрөнгө өдрийн утсан мэргэлтэн нэг насны амьдралт нь хард тул бүлдээд гэдэг та бүхэн ямагт сайн санаж замын хөдөлгөөнд соёлтой боловсон ухаалаг оролцоог энэ сануулъя. Улаанбаатар хотын замын цагдаан газртай хамтарч үргэлжлэдэг энэ өдрийн анхааруулга мэдээг та бүхэнд одоо хүргэе. Хоёр мянган 15 он гарснаар төмөр замын осор 8 хүн амьнасаа алджээ.
Тодруудууд иргэд гал тэргэн дайруулах төмөр замын гарман дээр автомашин гал тэрэгтээ мөргөлдөг зэрэг ослосож хохирдог байна. Хамгийн сүүлд цайдам зөвлөгийн гарман дээр автомашин гал тэргэн мөргөөсний улмаас хоёр иргэн амнасаа алдсан ноцтой осол гарчээ. Жолооч нарын хүлээцгүй дүрмээ баримтлалтгүй байдлаас болж төмөр замын гармын хаалтыг эвдэж гэрэл дохой зөрчиж гал тэрэгтээ уралдан гарч байгаагаас амнас эрүүл мэндээрээ хохирч байгааг цагдаагийн байгууллагаас анхааруллаа. Тухайн одоо төмөр замын гарам хаалттай болон хаалтгүй гарам нэвтрэх үедээ одоо яарч явдаг тийм үү тухайн одоо гарам хаагдах гад гэрэл дохойн ажилддаг за мөн одоо юу гэдэг нь дуутахаа ажилласаар байтал яарч сүлжиж явдаг урсгаж хөвдөг за үүнээсээ болоод ноцтой хосол гарч хүний амнаас ирсэн тохиолдол маш их байдаг. Тэгэхээр жолооч нар бол энэ төмөр замын хаалттай болон хаалтгүй гармаар гарахтай нэг зам үйлгүүний дүрмд юу гэж заасан байна тухайн дүрмийн дагуу одоо сөхөлгөөнд оролцож 30 секунд одоо хүлээгээд л тухайн одоо гармаар явж байгаа болгон юм уу тий гал тэргийг өнгөрөөсний дараа одоо хөлгөнд оролцооч гэдэг бас хэлэв. Тиймээс жолооч нарыг төмөр замын гармаар анхаарал болгоомжтой зорчиж хэдхэн секунд хүлээж чадахгүй хүлээцгүй байдлаасаа болж гал тэргийн урд орж амнас эрүүл мэндээр хохирохгүй байх талаар онцгойлон анхаарах шаардлагатай Улаанбаатар хотын замын цагдаагийн газраас сануулсан. Монгол улсад гэрэл зургийн албан үүсгэсний түүхэд 80 жилийн ой энэ өдрүүд тохиож байна. 80 жилийн ойн баяраа тохиолдуулан Монголын хэвлэлийн гэрэл зурагчид 1935-аас 2015 ном өнөөдөр нээлтэн хийсэн байна. Гэрэл зураг бол Монголын түүхийн бодит гэрч, альч цагийн үед үйл явдлын засваргүй үнэн байдаг. Энэ дотор Монголын гэрэл зургийн түүх бол Монголын соёл урлаг, сэтгүүл зүй, кино архив зэрэг олон салбарын түүхийн гэрч болно. Тэгвэл Монгол улсад гэрэл зургийн алба бүүсний түүхт 80 жилийн ойн баярыг тохиолдуулан Монголын хэвлэлийн гэрэл зурагчид 1935-аас 2015 номын нээлт өнөөдөр болж гэрэл зурагчдын шилдэг бүтээлүүд үзэглэнгийн танхимд дэлгэгджээ. Богдхаант Монгол улсын үеэс эхлээд өнөөдрийг хүртэлх бүх цаг үеийн үйл явдлын халуун цаг дээрээс авсан гэрэл зургийн торгоо агшин мөн гэрэл зурагчдын өрмөц содон өнгө төрхийг харуулсан зургуудыг харжуулахыг зохион байгуулагчид нь онцоллоо. Сансрал Монгол хүн анх нисээд яг бууж ирж байгаа тэрийг авсан одоо манай Сэрэтрийн Батшух тэр мөшгийн лавг сүрэнгээд хүмүүс байгаа ардчлалын яг тэр нэг үлсгэлэн 90-р оны тэр бүх халуун үйл явдлууд байж чинь Цэдэн бол дарга хин байсан бэ гэдгийг манайхан авд. Улсын баяраар нийслэлийн пианер сурагчид оюутнууд бүтэн 2 сар уран сайхны гимнастикийн дасгал сургуульд нэгж цуглддаг байсан. Энэ тэр үеийн алдар нэмлэгийн задгай стадион буюу одоо батлан хамгаалахын яамны ард байсан тэр стадионы сургуулийн сурагчдын гимнастикийн мэтгэл хийж явах үед авсан зураг байна. 1965 онд авсан зураг байна. А миний энэ зураг бол одоо Өрөнгөө аймгийн Өлзийц хүмүүний нутагт бол адуучин нэвтрүүлэг хийгээд Өрөнгөө аймгийн 80 жилийн ойд тохиолдоод юм адуучин нэвтрүүлэг хийлээ. Үнэхээр нөгөө тэр адуу гэдэг хэмэртэй амтны чинь одоо яг тэр одоо тэр нэвтрүүлэг орж явахдаа авчихсан зураг өөрөө би ч нөгөө ер нь болж өгөл морины зураг авах хэрэгтэй. Ийхүү Монголын хэвлэлийн гэрэл зурагчид 1935-аас 2015 ном хэвлэгдэн гарч энэ үеийн түүх гэрэл зургийн бүтээлээр ном болж хэвлэгдэн гарч байгаа анхны тохиолдол юм байна. Оюутан сурагчдын төрөлх хэл үгийн урлаг болон уран зохиолын хичээл заах арга зүй ур чадварыг дээшлүүлэх зорилгоор жил бүр улам жил болгон зохион байгуулдаг профессор Цэндин симпозиум ихтэй сургуулиудын оюутны эрдэм шинжилгээний хурал 4-р хичээлдээ амжилттай зохион байгуулагдлаа. Монгол улсын төрийн шагналт гавья тогш доктор профессор Дэмдэн Сүрэнгийн Цэндийн нэрэмжит уран зохиолын судлал шүүмж заах арга зур чадрын чиглэлийн профессор Цэндийн симпозиум ихтэй сургуулиудын оюутны эрдэм шинжилгээний хурал 4-р хичээлдээ амжилттай зохион байгуулагдлаа. Аб маань бол Монголын одоо 10 дугаар ангийн утас зохиолын шорох бичгийг зохиосон хүний нэг 1965 онд энэ номыг анх цохоод 2009 он хүртэл одоо Монгол улсын хэмжээнд бараг 45 жил энэ шорох бичгийг хэрэгэлсэн. Хэрэглэх бүртээ шорох бичгтээ Монголын одоо түүх, уран зохиол, соёлыг бол шингээж явж байсан. Ийм учраас Монголын түүхэнд маш их удаан жил хэрэглэгдсэнээр энэ уран зохиолын одоо сурах бичиг маань одоо
төрийн соёлыг хүртсэн ийм одоо сайхан одоо явдлыг хүртчихсэн. Одоо түүгээр нь бол бахархдаг. Монголын орчин үеийн уран зохиолын одоо судал шүүмжлэлийг зүгээр ер нь өндөс суурийн тавьсан гэх нэш юм. Зүгээр ер нь бол нэг шин шатны гаргаж ийм болгосон хүн. Тэгээ тэр 10 дугаар ангийнх нь уран зохиолын Монголын уран зохиол гэдэг номыг өнөөдөр хэрэгжилж байгаа сурхчтай харьцуулаад тэгээд одоо өнөөгийн сурхчгийн шаардлагууд их өөр болсон шүү дээ. Тэгээд тэр үднээсээ задлаад үтсэн байна. Тэгээд үтсэн чинь болвол ерөөсөн одоо яв цав нийлж байгаа байх. Энэхүү эрдэм шинжилгээний хурал Монгол улсын боловсролын сургуулийн уран зохиолын тэнхмээс уран зохиолын судал шүүмжийг дэмжин хөгжүүлэх оюутан сурагчдын төрөлх хэл үгийн урлаг болон уран зохиолын хичээл захарах зүй ур чадварыг орчин үеийн сургалтын бодлогод нийцүүлэн дэвшлүүлэх зорилгоор жил бүр уламжлал болгон зохион байгуулагддаг юм а. Дамдын сүрэнгийн эцэндийн нэрэмжит энэхүү хурал уран зохиолын судал шүүмж захарах зүй уран чадрын чиглэлээр суралцдаг оюутнуудыг оролцуулдаг юм а. Анхаарлаа хандуулан бидэнтэй хамт үзэх та бүхэнд баярлалаа. Та бүхэнд одоо мэдээллийн хөтөлбөрийнхөө Фокус Пресс уланга толилуулъя. Зөвний мэдээсэн нь хууль зүйн дэд сайд асан Эрдэнэ Жамья. Ерөнхийлөгч улсын хурлч үндсэн хуулийг ноцтой зөрчсөн. Өршөөл үзүүлэх нь улсын хурлын онцгой бүрэн эрх гэж заасан байдаг. Өршөөл үзүүлэх гэдэг нь гэмт хэргийг шинжээр нь, төрлөөр нь эсвэл зүйл ангиар нь тусгай хууль гаргаж хэрэгжүүлдэг арга юм. Монгол улсын ерөнхийлөгчд мөн үүнтэй төстэй эрх байдаг нь уучлал үзүүлэх юм. Энэ эрхийг хинч булаацалтах усгүй хүмүүнгөөс нөлөөлөх боломжгүй. Үүнд улсын хурлч, дээд шүүгч нөлөөлөх хэрэггүй. Түүнчлэн авлигатай тэмцэх газар улсын прокурорч нөлөөлөх боломжгүй. Хэрэг ингэх юм бол ерөнхийлөгчийн онцгой бүрэн эрхэд халдсан асуудал үүснэ. 8-р сарын 8-нд өршөөлийн хууль батлагдсанаар түүнд хамрагдсан бол суллагдах ёстой байсан хүмүүс өнөөдөр 2 сар гаруй хугацаанд шорон сууж байна. Энэ эрүүгийн хуулийн зарчимд огт байж болохгүй. Үндсэн хууль болоод олон улсын хүний эрхийн гэрээ конвенцийг зөрчсөн асуудал руу улсын хурлыг хөтлөөд оруулчихлаа. Өршөөлийн хуулийг улс төржүүлж байгаа гол шалтгаан нь Монголын өвсөлт маны дараг энх баярыг өршөөлт хамруулахгүй гэснээс үүдэлтэй гэх юм. Тэгж ойлгуулах гээд байх шиг байна. Гэтэл үнэн хэрэгтээ тэр хүнийг хилэнгдүүлсэн, хилэнгдүүлж яаж шийтгэл ногдуулаад улмаар ерөнхийлөгч эрдэмтд орж уучлал үзүүлээд дуусгах болсон шүү дээ. Түүгээр давтан хэрэг үүсгэх боломжгүй. Өршөөлийн хууль Монгол Ардын Үсрэх намын дараг энх байдлаар ямар ч хамаагүй. Харин нийгмийн бүхэл хүсэл шаардлагад нийцсэн хууль. Дахиад хэлэхэд улсын хурал өршөөлийн хууль батлагдчихад түүнд хамрагдсан хүмүүсийг суллахгүй, шоронгоос гаргахгүй байгаа нь улсын хурлын тухай хууль, үндсэн хууль.